Блумбергийн форум нэвтрүүлэг хэлж байна үзэгчтэй. Цаг гаргаж ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Анх удаа маркетингийн салбар дотоод салбараа тодорхойлоход нэгдсэн судалгааг хийлээ. CMO survey-дээр бумаа захирал ажилласан байгаа. Товчхон яг эхлэл хэсэг дээр нь яагаад энэ судалгаа өөрөө хэрэгтэй юм бэ? Ер нь анх Америкийн маркетингийн холбоо нийлсэн топ судалгааны групп хоёр нийлээд ингээд ер нь маркетингийн салбарын ийм CMO судалгаа гэж хийе. CEO судалгаа гэдэг ерөнхий бизнесийн трend тодорхойлдог бол CMO судалгаа маркетингийн трend тодорхойлдог болъё. Тэгээ маркетингийн алба хэлц зар сурталчилгаа бүтээгдэхүүн брэнд хөгжүүлэлтийн аливаа процесстэй явж байгаа зардал аливаа юм бас нэг юмтай харьцуулах хэрэгтэй, бенчмарк хийх хэрэгтэй гэдэг үүднээс бол анх хийгдэж эхэлсэн юм бэл. Тэгээд ер нь бол бас нэг зорилго нь бол ер нь CMO-нууд бас ингээд ярих хэрэгцээ байдаг юм л да. Ер нь систем ингээд байна. Энэ юм руу шилжмээр байна. Ингэж өөрчлөлтүүд хийгдэж бидний маркетингийн брэнд хөгжүүлэлт илүү ийм үр дүнтэй болохоор байна гэдэг ингээд тэр ток хийх боломж энэ дэр нь болохоор нэг нэгээр яриад байхаар их хэцүү. Нэгдсэн судалгаатай байх юм бол судалгаагаа тойрч сууж байгаад ярих тэр боломж нь илүү гарч ирдэг юм байна л да. Тэгэхээр смарт форум дээр ч гэсэн бид нэр яг ингээд судалгаагаа тавьж байгаад нийт салбарын маркетруудаараа тойроод асуудал ярихлаар хүмүүст бол энэ маш их тийм зарим нэг хүнд хэлмээр байсан юм зэрэг судалгаа хэлчихэж байгаа ч юм уу тий эсвэл бол ер нь ийм байгаад байгаа юм чинь бид нар бас ингэж хандах хэрэгтэй байна гэдэг удирдлагатайгаа ярилцах ч байдаг юм уу. Энэ боломжуудыг бол энэ судалгаа бас гаргаж өгч байгаа нь бол харагдчихлээс л да. Аливаа салбарын хөгжлийн хурдыг аваад үзэх юм бол сүүлийн жилүүдэд бид жишээ нь технологийн салбарыг их жишээлж ярьдаг бол цаг минут бүрт маш хурдтайгаар урагшилж байгаа технологийн салбар. Яг тэр шиг маркетингийн салбарын хөгжил Монголд ямар төвшөнд байгаа. Судалгааны үр дүн дээр харах юм бол жишээ нь 5 гаруй үнэлгээг 10-аас 5 гэсэн үнэлгээг дийлэнх маркетеруудын хувьд өгсөн байсан шүү дээ. Таны хувьд яг салбарын хөгжлийн хурдац болоод олон улсын чиг хандлагатай харьцуулсан байдал дээр ямар байна? Ер нь бол гэтээ яг судалгаа бол хэлэхэд айгүй хэрэгцээтэй судалгаа болсон. Бидний хувьд ч гэсэн тий харьцуулаад энэ хэмжээнд явж байгаа юм. Салбарын хувьд үнэлийг гэхэлэр манайх нөгөө уламжлалт гэдэг нэг юмнасаа салаагүй тий. Гэхдээ мэдээллийн урсгал авах боломжууд айгүйх нэмэгдсэнтэй холбоотойгоор тэр нэг харьцуулалт гарсан байх гэж бодож байгаа. Гэхдээ миний бодлоор бол яг судалгааны нийт дүнд магадгүй тэрнээс арай илүү үнэлгээтэй байх боломж байсан гэж харсан л та. MMCG байгууллагаас хийсэн судалгаагаар Монголын топ 50 байгууллагын маркетингийн албаны захирлууд салбарын хөгжлийг олон улстай харьцуулахад 10-аас 5 оноо өгч дүгнсэн байна. Дотоодын маркетингийн салбарт дараах асуудлууд гол нь тулгарч байгааг судалгаанд оролцогчид онцолсон байна. Харин маркетингийн үр өгөөж гүйцэтгэлийн хэмжих аргачлал хангалттай бус замун зах зээл болон хэрэглэгчийн хэрэгцээ, зан төлөвийг гүнзгий ойлгож судалдаггүй гэсэн асуудлууд хамгийн өндөр хувийг эзэлсэн байгаа нь энд харагдаж байна. Харин салбарын хөгжил олон улстай харьцуулахад 50% хоцрогдолтой байгаа учраас маркетрууд илүү аналитик, креатив, замун нийгмийн чиг баримжаатай байх хэрэгцээтэй байгааг судалгаанд дурдсан байна. За тэгвэл дэлхийн хэмжээнд контент маркетинг, чатбот, нөлөөлөгчийн маркетинг шинэ чиглэлийг тодорхойлж байгаа гэж 10 дугаар сард зохион байгуулагдсан Smart 2018 маркетруудын чуулганд оролцогчид онцолж байсан юм а. Ер нь бол салбарын дундаж үзүүлэлт гэдгээр л би тэрийг бол харж байгаа л да. Гэтэ зарим компаниуд дээр бол жишээ нь өндөр байгаалах, зарим компаниуд дээр бол арай бага л байгаа. Тэгэхээр дунджаар бол тийм байна гэхээр гэж л бид нэр ойлгож байгаа. Тэгэхээр бид нэр өөрсдөө бас энэ судалгааны юм дээр өөрсдийнхөө үйл ажиллагаатай бас харьцуулж үзээд бид нэр ямар хөө төвшөнд явж байгаа юм бэ гэдгийг бас харах бололцоотой болж байна. Тэгээ ер нь энэ маркетингийн салбарын хурдц бол маш хурдтай байгаа тийм. Энэ дээр ямар шалтгаан нөлөөлөл байна вэ гэхээр нөгөө дижитал 90 үе гэдэг маань өөрөө асар их болцоо өгч ин хязгааргүй болцоог өгч ин. Тэгэхээр нөгөө эргээд нөгөө хэрэглэгчийн маань өөрийнх нь зан төлөв байдал мэдээлэл авах урсгал нэмэгдсэн, олон суваг нэмэгдсэн, олон байдал нэмэгдсэн мэдлэг олж авах энэ нөхцөл нь бүрдээд өгсөн учраас энд илүү нөлөөлөд байна л да. Тэгэхээр энэ нөгөө дараагийн шатнд нөгөө уламжлалт, дижитал хоёрыг хэрхэн яаж хослуулах вэ гэдэг юм уу те энэ чиглэл рүүгээ илүү явах байх л гэж харж байна. Тэгэхээр нөгөө салбарын хувьд өрсөлдөөн өндөртэй сайн явж байгаа салбар нь гайгүйч байх жишээтэй жоохон өрсөлдөөний түвшин бага багтсан бол маркетингийн хөгжил муу байгаад идэгэл. Тэгээ яг ерөнхий судалгааны дүнгээс бол бид нэр нийт 50 топ компани CMO-нууд маань үзэхдээ бол бид нар бол 50% олон улсын хөгжлөөс хоцрогдсон байна гэж үзээд байгаа. За энэ бол мэдээж хүн болгон энэ дээр харьцангуй ярих ойлголтын асуудал юутай харьцуулж байгаа вэ гэдгээс бас их хамаарна. Хэр их мэдээлэлтэй байгаа вэ гэдгээс бас их хамаарна. Тэгвэл
хамгийн гол асуудал юу вэ гэхээр бид нар хоцорсон байна л гэдэг асуудал байна. Гэтэл цаашаага явж байгаа хурд бол одоо сансрын хурдаар гэдэг шиг болчихлоо шүү дээ. Бүр нь AI ороод ирлээ, тэгээд техүүд ороод ирлээ. Гэтэл бид нар анхан шатныхаа суур асуудлаа шийдэж чадаагүй яваад байгаа байхгүй. Одоо хэрэглэгч төвтэй одоо маркетинг гэдэг юм бид нар маш олон жил ярьж байгаа мөртлөө маркетинг 2.0 руугаа шилжиж чадаагүй л ингээл одоо илүү нийлүүлэгч талаасаа л ингээл асуудлаа бүгдийг шийдэл тэрийг айгүй өндөр дүнтэй сурчлагаагаар нүдэж хүргээл ч юм уу тий. Энэ процесс ингээд хэвээрээ байгаад байдаг. Гэтэл бидний хувьд нөгөө нэг зах зээл гэдэг нь болохоор одоо биднийг олон улсад төрөлтөхийг шаардж байна тий. Гэтэл импортын том брэндүүд Монголын зах зээлийг бас ингээд авч ийн модель сайтай одоо сервисүүд хүртэл орж ирж байна, чейнүүд орж ирж байна. Тэгэхээр нөгөө Монголын дотоодын бизнесүүд маань одоо дөнгөж зах зээл шилжиж явах үед бол бизнес хийх нь чухал байсан бол өнөөдөр бол одоо бид нэр яаж хийх нь чухал байгаа байхгүй юу? Дөрөв та бас хэллээ шүү дээ. Уламжлалт энэ байдлаас төдийлөн салж чадахгүй байна гэдэг. Энэний зүгээр шалтгаанууд, суур шалтгаануудыг яг хараад үзэх юм бол ямар нөлөөллүүд илүү давмгаа зүгээр харагдаад байна. Суур шалтгааны хувьд гэх юм. За мэдээж тухайн байгууллагын бүтцээс хамаарч байна. Гэхдээ байгууллагууд одоо маркетрууд гэдгийг харахтаа магадгүй нөгөө нэг борлуулалттай селс гэдэг юм хамгийн гол point болгочоод сонгож авж байгаа болон одоо яа гэм бусаж ажилуулж байгаа нөгөө хүний нөөц талдаа тэн дээрээ зөвхөн миний хувьд бол яг нөгөө гол key point бол борлуулалтыг харчаад байгаа байхгүй тэгэнгүүтээ магадгүй маркетинг дээр нэг эдийн засгийн мэдлэгтэй хүн аваад ирчих юм уу эсвэл магадгүй манай боловсралч гэсэн бас их дээд сургуулиудын боловсралч гэсэн тодорхой хэмжээгээр өөрчлөгдөх ёстой. Хоёрдугаар хүмүүс нөгөө хариуцлага ухамсарлаад гэдэг шиг бас судалгаа хийгээд нэрээ дэлхийн юм байхад бид яагаад юм болж чадахгүй гэж өөрчлөлтийг нөгөө өөрөөсөө эхлэе гэдэг шүү дээ. Тэр талаасаа бас хичээх байгаа юм л гэж харагдаад байдаг. Манай жишээ гэх юм бол бид нар 3 жилийн өмнөөс хичээж ин л байна л да. Бас банкны хувьд нөгөө харилцагч төвтэй харилцагч юу хүсэж чинь харилцагчийн хэрэгцээ юу байгаа гэдэг дээр магадгүй бүтээгдэхүүнээ хөгжүүлээд тэр талдаа мессежээ хүргэх тэрэн дээр явж байгаа. Тэгэд үнэхээр судалгаа бол маш хэрэгтэй. Суур байж иж бид нар бас тоглолтын хэрэгтэй л болох байх л та. Тэгэд одоо нөгөө бүгд өөрчлөгдөд байгаа учраас нөгөө хүмүүсийн хөвгөний нөгөө одоо персона ариншин хэв маяг дээр нь тоглолт яг тэдний хилээр ажиллах тэгэхгүй ингээд ялтчгүй л одоо гаргаж байгаа постэр бусад хүмүүсийн бие биенийг шүмжлээд идэг мөртөөсөө яг өөрчлөлтөө харъя гэхэлэр байдгүй. Би бол Жохогийн саяны хүндэс асуудал бол маш чухал асуудал хүндчлээ гэж хараад байна л да. Тэгэхээр ер нь бол бид нар нөгөө маркетингийн үндсэн модель онлоо ингээд харахаар ерөөсөл бүтээгдэхүүн хөгжүүлэлт хамгийн гол бараг 70% эзэлдэг шүү дээ. Одоо ингээд тэгээд нөгөө Филипп Котлергийн одоо нөгөө маркетингийн менежментийн суур номны хамгийн ихэнд айгүй нийтдээ Питер Дракерийн хэлсүүгийг тавьсан байдаг байхгүй. Одоо тэр хоёр эцэг л биш нэг нь маркетинг эцэг нэг нь тэгээд Питер Дракерийн хэлсүүг бол сайн бүтээгдэхүүн өөрөө зарнаа гэвчсэн. Тэгэхээр бид яг ягаад Котлергоо тэрийг иш татаж өөд нь болгож тавьсан бэ гэдгийг би бодох тэрэ бол ерөөсөн маркетинг хөгжүүлэлтийн гол суурь бол сайн value create хийх хэрэгтэй байна. Сайн бүтээгдэхүүн хийх хэрэгтэй байна. Тэрийг хийцэн тохиолдолд бол тэрийг одоо сурчилж олон сургуулиар хүрэхэд бол үнэхээр сайн бол одоо ингээд сайн зарагчна гэдэг. Тэгэхээр бидний хувьд одоо илүү зар сурчлагаа борлуулалт руугаа одоо энэ төсөв мөнгө одоо илүү удирдлагууд энэ маркетингийнхнийг чиглүүлээд байхаас илүү одоо илүү нөгөө инновац value create хийх хүнд илүү одоо гайхалтай шинэ бүтээгдэхүүн юм уу давуу чанарыг хүргэх энэ асуудал. Гэхдээ энэ хүргэх асуудал гэхээсээ илүү энийг хүргэдэг процессыг суулгах асуудал ч байна. Сүүлийн үеийн бизнес дээр амар шин боловсон хүчин шин боломжууд айгүйх нэмэгдэж байгаа. Гэхдээ нөгөө суур бүтэц гэдэг нэг юм байгаад шүү дээ. Тэдүүгээс тэдийг хүрцэн гэдэг магадгүй нөлөөлж иж магадгүй. Одоо ингээд шугам татаад харъя л да хэрэглэгч төвтэй дээр 2.0 гэдэг дараагийн тэр төвшин рүү бид нэр зүгээр алхаад нэг хөлөө тавьсан байна уу эсвэл тэр шугамыг бид нэр 1.0 гэдэг хэсгээс хараад байна уу таны зүгээр төсөөлөл ямар вэ? Байгууллагын хувьд янз янз л байгаа. Гэхдээ ер нь 2.0 дээр бол нөгөө хэрэглэгч төвтэй байх хэрэгтэй гэдэг нь өөрөө нөгөө их том өгөгдөл дээр ажиллаад датан дээр судалгаан дээр үндэслээд одоо хэрэглэгчид тодорхойлоод зам байдлыг тодорхойлоод бүтээгдэхүүнээ одоо тэрэнд чиглүүлж хөгжүүлэх, брэндэд тэрэнд чиглүүлж хөгжүүлэх асуудал байгаа. Цаашлаад явах юм бол тэрнээс илүү бас одоо ажиллаж байгаа бас зарим газрууд байгаа хэ нийгмийн чиг баримжаатай маркетинг хэрэгжүүлээд ихсэн тийм газрууд ч бас байгаа бах. Тэгэхээр янз янз л байгаа хэл гэж бодож байна л да. Төвшин ялтчгүй өөрөөр болчиход байна л да тий.
одоо ингээд энэ Procter & Gamble ч гэдэг юм уу томоохон компаниудыг ингээд сүүлийн үеийн трендээр харахаар үйлдвэрлэг болсон гэдэг байхгүй том үйлдвэрлэгч. Тэгээ айгүй том юм R&D департамент байгаа байхгүй. Тэгэл ингээд янз бүрийн бүтээгдэхүүнүүдийг ингээд хэрэгцээ юу вэ гэж хараал тий. Тэгэл тэн дээр нь ингээд тийм бүтээгдэхүүний концептуудыг хөгжүүлээл туршиж үзээл тий. Тэгэл үнэхээр энэ бол одоо өстой үнэхээр бут авахар юм шин энэ инновацлог бүтээгдэхүүн болчлоо гингүүт. За одоо энийг Вьетнам ч юм уу хаан чи хамгийн хямдхан үйлдвэрлэлээр зүгээр захиалга өгвөл яг энэ стандартын дагуу үйлдвэрлэл тендер зарлаад ч юм уу ингээ авчиж байгаа байхгүй. Тэгээд тэнгууд одоо манай том үйлдвэрүүд бол ерөөсөө эзэнтэйгээ юутэй тэгээ тэр чигтэл одоо ерөөсөө амт одоо тий одоо юу гэдгийг ингээд нөгөө энэ процесс руу одоо шилжихэл ийм шилжилтийн рүүгээл одоо анхаарах хэрэгтэй болчиход байгаа юм л да. Судалгааны дүн дээр R&D-гийн зарцуулж байгаа тэр төсвийн хэмжээ бас маш бага байсан шүү дээ. Харин тий гол нь бол одоо тэр нэг 5% байгаад байгаа учраас бид нар ингээд энэ асуудлыг жоохон олон дахин концерн хийгээл ярьж шиг байна. MMCG судалгааны байгууллагаас хийсэн судалгаагаар дотоодын 50 компани жилдээ дунджаар 75 тэрбум төгрөгийг маркетингийн зардалтаа зориулдаг гэсэн үр дүн бол гарсан байгаа. За харин эрхчил буюу 2019 онд B2C буюу хэрэглэгчийн зах зээл чиглэсэн маркетингийн төсөв 20%-аар, за харин B2B буюу байгууллагын зах зээл чиглэсэн төсөв 16% өсөх төлөвтэй байгааг дотоодын 50 компани CMO буюу маркетингийн захирлуудын донд хийсэн судалгаагаар тогтоосон байна. За судалгаанд хамрагдсан компаниудын маркетингийн зардлын 80%-ийг зар сурталчилгаа урамшуулалт зориулдаг юм байна. За компаниудын судалгааг хөгжүүлэх буюу R&D зардал 10% ч хүрэхгүй байгаа. За энэ нь бол өөрөө маркетингийн үйл ажиллагааны систем, процессын ноцтой алдаатай байгааг харуулж байна гэж MMCG судалгааны компани онцоллоо. Яагаад энэ хэмжээ ингэж олон улсын одоо тэр харьцуулж байгаа төвшингүүдээс ингэж зөрүүтэй байгаад байна вэ? Яг тэр түрүүний одоо юу гэдэг манай дотоодын онцлог гэдэг юм уу, эсвэл Монгол тэр бизнес эрхэлж байгаа, эсвэл Монгол хэрэглэгч, эсвэл Монгол бизнесмен гэдэг юм уу, энэ бүхэнтэй холбоотой байна. Хаана аль талдаа илүү их хамгаалаад асуудал маань ингэж бага төвшөнд яригадаад байна. Ер нь бол гэтээ Монгол гэж бас болохгүй л болчиход байна л да. Одоо яг сүүлийн үеийн бизнес дээр амар шин боловсон хүчин, шин боломжууд айгүйх нэмэгдэж байгаа. Гэхдээ нөгөө суур бүтэц гэдэг нэг юм байгаад шүү дээ. Тэдүүгээс тэдийг хүрцэн гэдэг магадгүй нөлөөлж иж магадгүй гэж хараад байгаа байхгүй. Юун дээр R&D хийх вэ гэдэг чинь бас их чухал байгаа юм л да. Зөв одоо зах зээлийн бизнесийн орчныг судлаад бид нар юун дээр хийх юм бол илүү үр дүнд хүрэхээр байна гэдэг харж. Жишээ нь бид нар одоо Samsung-тай өрсөлдөхүйц хэмжээний гар утас үйлдвэрлэнэ гэдэг R&D дээр $40 тэрбум зарцуулаад байвал энэ бол утгагүй асуудал чинь. Гэхдээ илүү одоо юу гэдэг content, application development гэдэг юм уу те иймэрхүү чиглэл рүүгээ илүү R&D хийчих юм бол бид нар өөрсдөө заавал ч тэр гадаадын аппликейшнийг татаж авчир суулгаад мөнгө төгрөгөө өгөөд авах биш. Монголдо энэ мөнгөн урсгал маань өөрөө ингээ хөгжөөд явах болцоотой болж байна. Нөгөө талаас R&D гэдэг нөгөө бас хувь хүний нөгөө экспертийн левелд нөгөө нэг мэдээллийн төвшөнд бас жоохон дутмаг байгаад байгаа шүү байна л да. Тэр чиглэлээр одоо мэрэгжилтэн бэлтгэх тал дээр бас манайхан бас жоохон дутмаг байна гэж би хараад байгаа юм л да. Голцоо ерөөхдөө нөгөө нэг активашн тал руугаа илүү орцсон тий. Тэгээд иймэрхүү нөхцөл байдлууд янз янзын нөхцөл байдал байгаа юм да. Тэгтээ бас мэрэгжилтэн дутуу гэхээр бас үгүй болчиход байна. Тэгээ Монгол залуучууд бас л хийж лээ. Бүх чиглэлд. Тийм, бүх чиглэлд бас амжилт авчирч байна. Гадаадд очиж ажиллахаараа илүү өндөр амжилттай гараад инноватив байгаад креатив байдаг. Монголд ирэхээр ингээд бас нэг арай ондоо болчиход идэг бас тиймэрхүү юм байна. Гэтэ өөрчлөгдөж байгаа гэж үзэж байгаа. Яг одоо бид нар чинь нөгөө өөрсдөө бие биенийг харьцуулаад суугаад байвал бид нар хөгжихгүй шүү дээ. Тэгээ бид нар чинь нөгөө гараад ингээд жил болгон л явах юм л да. Одоо ингээд хөрхи энэ тэнд сайхан гоё юм хийгдсэн юм юу вэ гэдэг ингээд одоо тэгэхээр ингээд жишээлбэл хятад руу бид нар айгүй их том судалгааны компаниудтай очиж уулздаг. Том нэг глобал судалгааны компаниудын Азийн гол суурьчин хятад одоо том зах зээл гэдэг утгаараа тэнд илүү төлөвлөсөн байгаад байдаг. Тэгээ ингээд харахаар тэд нар ингэж яриад байдаг л да. Яг адилхан бас социалист маягийн орн байсан шүү дээ хятад ч тий. Тэгээд нөгөө нэг анх бол ерөөсөө л гадны том брэндүүд л бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн судалгаа, янз бүрийн судалгаа, хэрэглэгчийн судалгаа хийлэгдэг. 80% нь тийм байсан гэдэг гэж байгаа байхгүй. Одоо бол хятадын локал брэндүүд манай нийт одоо ашиг орлогын 80%-ийг эзэлдэг болчихсон. Яг тэгэхээр тэр хүмүүс одоо бол одоо нөгөө гадны тэр компаниудтай өрсөлдөхөд бид нар энэ модель нь айгуу чухал юм байна. Ийм бүтээгдэхүүн гэдэг нь биш, бизнес хөгжүүлэлтийн модельээр өрсөлдөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр тэр моделлийн дагуу судалгаа хийдэг компани хаана байна? Тэр модель дээр ажиллаа сурцсан эксперт хаана байна гэж ерөөсөө бүр хэд таантай манд ямар ч хамаагүй үнээр
тэр гадны том брэндүүдийн модулийг ингэж одоо сурахын төлөө бүх юмаа зориулж эхэлсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол яг манайд энэ шилжилт бас ерөнхийдөө одоо хийгдэж эхэлж байна гэж бас харагдчихл байгаа юм. Энэ бол бидний хувьд эхлэлийн шат. Тэгэхээр бид нэг өөрт газартаа харьцуулчихаар хаашаа явах мөн бас харагдчихад байгаа юм л да. Хэсэг хугацааны хамгийн бага их хэмжээний мөнгө олох, ашиг олох тэр юу руугаа ингээд яваад байгаа маань эргээд нөө 2-3 жилийн дараа салбар өөрөө хөгжих ёстой, компани өөрөө тэлэх ёстой. Тэр болж болцоогоо бас хаагаад байгаа тийм нөхцөл. Маркетер хүний хувьд зүгээр аваад үзэх юм бол R&D яагаад зайлшгүй чухал? Маш чухал. Тэ буцаад бид нэр байршуулалт хийх, буцаад одоо яа хэрэгцээ тал, хэрэглээ тал, тэ өөрсдийгөө байршуулах, тухайн компани өсөлт, хөгжилт гэдэгт хүртэл чухал байхгүй. Маркетлээд одоо бүтээгдэхүүн гаргаж чагаал тэ тэрийг ингээд нөгөө бумаа захирлээснэр хүчээр ингээд хүмүүс тулгаад байгаа юм нөхцөл чинь болохоор өөрөө нөгөө салбарын хөгжилтөд ямар одоо ашиг тус байхгүй, хэрэглэгчтэй балс нөгөө талтай бас аюугүй ашиг тус байхгүй. Зөвхөн одоо юу гэдгийг промошноор би хэсэг хугацааны хамгийн бага их хэмжээний мөнгө олох, ашиг олох тэр юу руугаа ингээд яваад байгаа маань эргээд нөө 2-3 жилийн дараа салбар өөрөө хөгжих ёстой, компани өөрөө тэлэх ёстой. Тэр болж болцоогоо бас хаагаад байгаа тийм нөхцөл байна. Одоо нэг талд нь бид нэг хэрэглэгчд суурилсан ч гэдэг юм уу ийм зүйл рүү ойртоод идэг. Хэрэглэгч гэдэг тэр цаана нэг маш том бүлэг байгаад байна. Энэ хэрэглэгчдийн онцлог зүгээр ямар байдлаар харж байна? Тус тусын яг салбар дээр аваад үзэх юм бол манай хэрэглэгчдийн онцлог яг юу юм бэ? Олон л сегментэд хуваагдаж байгаа л да хэрэглэгчд маань хаана байх вэ, яах вэ гэдэг. Одоо жишээ нь Улаанбаатар орон нутгийн хэрэглэгчдийн хоорондын бас хэрэглээний зам төлөв байдлын амьдралын хэв маягийн ялгаа бол маш их байдаг. Тэгэхээр тэр хоорондоо бас арай өөр байдаг. Тэгээд насны одоо онцлог байна тийм ээ. За мөн дээрээс нь мэдээллийг хаанаас авж ийнэ, ямар шугамаар авж ийнэ гэдгээс бас илүү зөрүүтэй болчиход байна л да. Тэгэхээр нэг хөвшмөл нөгөө нэг демографикаар хуваагаа сегментчилдэг ч юм уу. Энэ одоо юу маань бас арай өөр төвшөнд орох шаардлагатай болсон. Хүний лайфстайл одоо хэмдэрлийн хэв маягийг нь судлаад тэр одоо хүмүүстэй зориулсан одоо брендийг бүтээх тэр асуудал илүү чухал болж байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр нөгөө дахиад нөгөө дата анализ, олон жилийн дата анализ хэрэглэгч нөгөө их өгөгдөл маань бас чухал. Тэгээ хэрэглэгч яг нөгөө Улаанбаатарын хэрэглэгч гэдэг дээр бол биднэрт нөгөө дижитал хөгжиж эхэлснээрээ те ядчил нөгөө хамгийн хямд их үүсвэртэй Google аналитик те эсвэл нөгөө call center одоо яг манай call center руу хичнээн хүн яг юу хүсэж утастаад байгаа гэдэг дээр бас бид нар тоглолт хийж болж байна те магадгүй өөрийн холбооны операторуудын хувьд бол яг нөгөө яг хэрэглэгч нар гэдэг юм бахаа бол манай хувьд бас нөгөө харилцагч дата гэдэг яг үнэндээ бол нөгөө бүр Монгол улс гэдэг талаасаа дата магадгүй жоохон хязгаарлагдмал те яг тоо мэдээлэл статистик дутуу байж магадгүй гэхдээ тухайн компани хувьд бол те яг л нөгөө call center-ээр харилцагч хэрэглэгч юу хүсэж байгаа юм те Google Analytics дээр жишээлхэд нөгөө хамгийн хямд их өсвөр судалгааны хамгийн хямд дижитал өсснөөрөө бид нар бас давуу болоод байгаа юм. Ядаж маркетингийнхаа одоо сурталчилгаа хэмжигдэхүүц болцсон тий. Тэгээ тэнээр яг хичнээн насны хүн хэдэн минут энийг сонирхоод байгаа. Үнэхээр сонирхол байсан. Буцаад манайх руу яг аль шугамаар холбогдоод байгаа гэдгийг бас харах боломжтой. Орон нутгийн хувьд бол онцлог байна тий. Арай л бас арцсангуул байна. Тэгээ орон нутгийн хэрэглэгчд одоо бас өөрчлөгдсөн. Яг тэр 4G сүлжээ ингээд одоо ер нь орон даяар болцсон. Тэгэхээр тэрийгээр дамжуулаад нөгөө нийгмийн сүлжээнд идэвхтэй оролцож байна. Нийлүү одоо нөгөө дижитал хэрэглээг бас хэрэгжилж эхэлж байна. Тэгэхээр хэрэглээд баг одоо Улаанбаатартай баг адилхан төвшөнд баг хүрж байгаа тийм юу байгаа. Нөгөө талаасаа нөгөө ухаалаг гар утас маань бас их дэмжиж. Одоо нөгөө сүүлийн үеийн судалгаар үзэх юм бол одоо баг 50-60% нь нөгөө гар утаснаас мэдээллийг авдаг болсон. Тэгэхээр платформ тийшээгээ шилжчихсэн учраас нөгөө контент үйлдвэрлэгчд маань тийшээгээ одоо тэрэн зориулсан контентыг үйлдвэрлэгч гэдэг юм уу, вебсайтаа гар утаснаас үзэх болсон, мобайл вершн руу орох ч гэдэг юм уу. Иймэрхүү юмнууд шинжилтийг ер нь цаг тухайд нь хийж нөгөө зах зээлийнхаа хэрэглэгчийн мэдэрж явахгүй бол ер нь бол хоцрох асуудал болж байна. Хэрэглэгч тал дээр таны байрсан. Яг нөгөө хэрэглэгч төвтэй гэдэг энэ үгний цаана ямар процесс байгаагаа бид нар ерөөсөө мэддэггүй юм байна л дээ. Тэгээ бид нар энэ одоо ашиг сети гэдэг наас намхан төлөө нэг том
судлаач манай дээр ирж жил болгон ийм бизнес аналитикийн модель хөгжүүлэлт хийгдээд байгаа байхгүй. Тэгээд эндээс ингээ харахаар маркетингийн процесс өөрөө алдаа гарах боломжгүй процесс байгаа байхгүй. Тий, угаасаа хэрвээ тэр бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн одоо тэр 10 хэдэн үе шатыг давтсан бүтээгдэхүүн бол угаасаа гараад бут авах нь бол амар тодорхой. Нэгэн тэрийг давтсан бүтээгдэхүүнийг ч гэсэн зав сурталчилгаа засахаас өмнө энэ хэр emotional байна гэдэг одоо энэ жижигхэн бүлэг дээр ингээл туршиж үзээл энэ хэсэг нь айгүй энэ секундууд нь айгүй өдөртэй байна хасч өрөөл ингээл явцдаг. Тэгэл араас нь ингээд цацалтаа хийгдэл явахад нь дундаас нь ихтэл хянаа авчдаг. Хэдэн хувьд нь хүрчээд байна. Ихэд sales яаж байна, mind share яаж байна ингээд асар ийм ухаалаг ийм систем байт юм билээ. Тэгээ энэ системийг нэвтрүүлэх нь бүх талд ашигтай байгаа байхгүй. Яг л тэр маркетингийн төсөв гаргах гээд ингээд удирдлага ятгах гэж байгаа хүний хувьд бас хүний мөнгийг үржих дэмий юм болгочих гэдэг айдас байна. Эзэн ч гэсэн одоо тэр мөнгө нь ингээд одоо том брэнд хөгжүүлж хийх асар өндөр зардалтай шүү дээ. Тэгэл тэр бомор нь фейл хийгээд байвал энэ чинь хинт ашигтай байх уу. Тэгээд цаашаа стейкхолдеруудад ч гэсэн асар хэрэгтэй байгаа байхгүй. Одоо тэр хөрөнгө оруулагчдын хөрөнгийг бид нэр асар ухаалгаар зарцуулж байна. Тэрнээс бид нар ингээд сэтгэлийн хөдлөлөөр энэ брэнд л одоо яста будаа болгоомч гэдэг юм уу. Ингээд явдггүй. Энэ чинь ингээд шинжлэх ухаантай юм процесс үүд юм байна гэдгийг ингээд зөв суулгачаар харахад энэ процесс өөрөө яаж харагдаж байгаа гэхээр зардлыг өсгөж харагдуулж байгаа байхгүй юу? Маркетингийн зардлыг, бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн зардлыг, хугацааг гэтэл яг үүндээ бид нар ийм процессгүй байгаагаас болоод алдж байгаа хэсгийг хэмжихгүй байгаа учраас л энэ их харагдаад байгаа байхгүй юу? Гэтэл алдж байгаа хэмжээд эхлэх юм бол тэр алдж байгаа дүнтэй харьцуулахад бараг л нэг 5% л өсөлт харагдахаар байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө effectiveness нь бол бараг 90%-тэй ингээд effectiveness орж ирэхээр юм байна л гэдгийг ингээд харагдаад байна. Тэгэхээр яг бидний хувьд бол энэ хэрэглэгч төвтэй гэдэг үгний цаана байгаа энэ бизнесийн олон улсын модель процессын одоо яг энэ ухаалаг чанарыг нь смарт чанарыг нь одоо яаралтай судалж суралцж бид нар бол одоо олон улсад тэр Солонгост очиж бүтээгдэхүүнээ байршуулах асуудал яригдэн шүү дээ. Тэнцээ чинь бол энэгээр мэрэгшээд өчнөө жил болсон хүмүүс энэ төр байж байгаа байхгүй. Түрүүний яг уу медиа хэрэглээний хувьд бол бид нар медиа хэрэглээний судалгаа гэдэг угаасаа жил болгон хийж байгаа шүү дээ. Тэн дээр бол одоо хэрэглэгчдийн медиа хэрэглээ талаасаа бол саяны судалгаан дээр ч гэсэн SEMO судалгаан дээр ч гэсэн хүмүүс ер нь 70% нь social media effective байна. Энэ рүү илүү засалт хийнэ гэдэг ингэж байгаа. Монголчуудын 81% нь social media хэрэглэдэг болчихж хот хөдөөгүй нийлбэр дүнгээр шүү дээ. Тэгэд 96% нь гар утсаараа дамжуулж хэрэглэж ийн тэргээд тэгэхээр цаашдын контентуудыг дамжуулах суваг нь гар утас одоо илүү тийм болчихж байгаа байхгүй юу. Тэгээд илүү social media дээр effective гэж одоо CM-нуудын мэн ч гэсэн одоо дийлэнх нь одоо телевизийн сурчлагаас 2 дахин илүү үнэлсэн байлээ л дээ. 70% нь social media илүү үр дүнтэй байна гэж үзсэн байна. Тэгээ ингээд харахаар бол ер нь төсөв хаашаа явах нь бол их тодорхой харагдчихлээ л дээ. MMCG судалгааны байгууллагаас хийсэн судалгаанаас харахад судалгаанд хамрагдсан компаниуд маркетингийн зардлын 80%-ийг зар сурталчилгаа болон урамшуулалт зориулдаг байна. Харин нийт зардлын 70%-ийг уламжлалт медиа буюу телевиз, сонин сэтгүүл, FM радиогийн сурталчилгаа зэрэг зориулдаг бол үлдсэн 30%-ийг дижитал медиа буюу сошиал медиа, вебсайт, гар утас, имэйл маркетинг зэрэгт зарцуулдаг гэсэн тооцоо гарчээ. Зардлын 21%-ийг эзэлж байгаа сошиал медианд Facebook, Instagram хамгийн их хувийг эзэлж байгаа бол үндэсний медиа хэрэглээний судалгааны үр дүнгээс харахад сошиал медиагийн хэрэглээг мөн л Facebook тэргүүлсэн үзүүлэлттэй байна. Судалгаагаар үзэхээр телевиз үзэхгүй байгаа юм уу гэхээр бас үгүй байгаа. Телевизээс бас өндөр хувийн үзэлттэй гардаг. Тэгэхээр зөв контентын дээр орж зөв контент, зөв цагтаа зөв газараа мэдээлэл өгөх тэрэн дээр effectiveness гэдгийг тэндээс гаргах ёстой юм шиг байна. Сошиал дээр ч гэсэн бас яг адилхан. Ер нь бол сошиал идэвхтэй одоо илүү өр нөлөөтэй байна гэж учир утгагүй бөмбөгдөөд байх юм бол нөгөө хүрх гээд байгаа юмдаа хүрч чадахгүй. Тэгэхээр яг ямар арга замаар тэр хүрх гээд байгаа хүндээ хүрэх ёстой юм бэ? Би хизээ энийг өгөх ёстой юм, хаагур өгөх ёстой юм бэ? Ямар маягаар гэдэг нөгөө креатив байдлаа ч гэсэн эргээд харах юм бол чухал болчиход байгаа юм л да. Нөгөө креатив байдал чинь өсгөж чадах юм бол нөгөө нэг хүртээмжээ илүү өсгөдгөө гэдэг нэг тийм судалгаа бас цаг гарсан байгаа шүү дээ. Бид нар уламжлалтаас гадна хүмүүсийн нөгөө худалдаа авах галтын шийдвэр галтын процесс өөрчлөгдөж байгаа юм л да.
Яг л зүгээр зурагтаар нэг реклам үзэнгүүтээ яасан гоё ингээд лүртгүүчүүд ахаа болчихчихл байгаа байхгүй. Одоо шууд одоо манай тэр медиа үндэсний медиа хэрэглэн судалгаанаас харахаар хүмүүс 60% Google-д Facebook-ийг ашиглаж одоо Google-ийг зориултаар ашигладаг болсон байгаа байхгүй. Нөгөө бүтээгдэхүүний тухай бичингүүд одоо тэр зурагтаар үзсэнийхөө бичингүүд ингээд эрэг зэрэг комментууд гараад ирнэ. За тэрийг уншдаг. Тэнгүүтээ за энэ чинь болохгүй дээ шүү авч гэдэг юм уу тий. Тэгэхээр нөгөө шийдвэр гаргалтын процесс ингээ өөрчлөгдчихөөр бидний хувьд зурагтаа сурчлаад ч юм уу одоо хүнд ийм аттракт хийснийхаа дараа хайхт нь эрэг зөв контентууд бас барьчих хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгжээж хүн ингэж тэнгүүтээ шууд бас судалдаж авахгүй байна гэдэг байгаа байхгүй. Эрэг байна. За ямар ч хэлсэн гэхдээ найзуудаас асууя гэд. Миллениалсын бол 60% нь тий тэнгүүтээ нэг юм авах гэсэн энэ хэр байсан бэ гэдэг. Тэгжингүүд хүмүүс ингэж одоо мяа байсан гэдэг чивэл болчихно шүү дээ тий. Наад чи үнэхээр зүгээр тэнгүүт чинь тэр нь одоо Facebook-ийнх нь зүгээр огт танихгүй найз нь байсан ч хамаагүй байгаа байхгүй. Яг бол тэр нь илүүтэй тэр одоо том тэр реклам засаж байгаа брэнд өвнөрөөс илүү ихтэй санагддаг юм байна л да. Эн чинь миний одоо найз хүн хэлж байгаа юм чинь энэ худлаа хэлэхгүй ч гэдэг юм. Тэгэхээр ингээд зарим нь бол бүр ингээд TripAdvisor ч гэдэг юм уу бүр олон сая хэрэглэгчдийн санал бодлыг харж байгаад ингээд маркетинг руу байлаа. Тий. Тэгэхээр бол бидний нөгөө нэг урд нөгөө айда гэдэг ингээд нөгөө загвар байсан юм маань одоо ингээд өөрчлөгдөж байгаа юм л да. Ингээд процесс нь ингээд 5 6 шаттай болцсон тий. Attracting-гүүтэй одоо үздэг интерест тэгээд нөгөө ask хийдэг ингээд айгүй ер нь их complicated илүү төвөгтэй болж ирэх гэсэн үг. Хоёр компани functional одоо тэр хүнд өгж байгаа юм ижилхэн байх юм бол тэр хоёр компани нийгэмдээ илүү их сайн сайхныг бүтээж байгааг сонгоно гэдэг. Тэгэхээр шийдвэр гаргалтын энэ процессын төвөгтэй байдал гэдэг юм хэрэглэгчдийн зам байдлын өөрчлөлтүүд бол үнэхээр илүү асуудалтай төвөгтэй болоод энэ шүү дээ. Энэ байдал дээр зүгээр яг маркетеруудын хувьд хэр бэлэн байх хэрэгтэй бол цаашдын ер нь яг тэр чиг хандлага талдаа одоо хараад үзэх юм бол хаашаа явал зүг бэ? Хэрэглэгчийн л нөгөө одоо юуг л лайфстайл буюу амьдралын хэв маягийг судалж чадаал тэгэл нөгөө хэрэглэгчээ дараа нь судлах дээрээс нь хэрэглэгчээ боловсруулах тийм одоо нөгөө мэдлэг их өгөх бүтээгдэхүүнийхээ талаар мэдлэг өгөх гэсэн иймэрхүү юм дээр л илүү анхаарал хандуулах шаардлагатай болж байна гэж ойлгоод байгаа бид нар тийм. Тэгээд мэдлэг мэдээллийн хувьд бас айгүй өөр ойлголтууд юм л бид нар бол нөгөө магадгүй оролдоол байна л да манай байгууллагын хувьд нөгөө засаглал арай өөр учраас бид нар бас ингээд төрүүлж алхам хийхтэй төрүүлж ямиг дурших боломжуудыг аягүй сайн олгож байгаа л доо. Тэгэхээр нөгөө хэрэглэх тухайн бүтээгдэхүүнийг мэдээж суурьтай те хэрэглэгчээ судлаад гаргаад ирсэн бүтээгдэхүүнийг бид нар яг тэр сегмент нь мөн үү биш үү гэдэг яг нөгөө маркетрууд бас нэг шиг хэрэг гардаг л да. Яг тэрэн дээр бид нар MMCG судалгааны байгууллагатай аягүй олон тэг яг энэ сурталчилгаа энэ бүтээгдэхүүнийг бид нар зах зээл гаргахын өмнө бид нар яг үнэхээр эн чинь таалагдчих чинь уу таалагдахгүй байна уу тэг тэрийн зохиолт дээр нь ч тэр зохиолоос гараад явсны дараа судал одоо яг реклам бий болсны дараа ч гэсэн тэгэхэд манай нөгөө нэг хэрэглэгчийн төвшин одоо боловсролын төвшнгөөсөө илүү одоо яг байгууллагаасаа ч юм уу эсвэл яг юу хийж ийн вэ гэдгээс аюулгүй их шалтгаалаад байдаг. Тэгэхээр тэрэнд тохируулах тэр хүмүүсийг өөрчлөх гэдэг юм бас аюул чухал юм шиг санагдаад байна. Түрүүн цугсхан дурдаад өнгөрсөн технологийн хувьд бол одоо маш их боломжууд бий болсон байгаа хэрэг яг энэ чиглэлээр. Гэхдээ яг одоо нэг сошиалын асуудал бид нар сая ингээд тэмдэглэн шүү дээ. Сошиал дээр яаж юмаа хүмүүд вайрли явуулах вэ гэдэг ингээд зүгээр одоо бидний нэг уламжлалт арилжааны маягийн одоо манай банк гоё шүү гэдэг юм уу ийм рекламыг хинч волдер шеэрлэлтгүй юм байна л да. Сошиалын орчинд бол хүн өөрийнхөө одоо үзэл бодолтой ч юм уу тий passionate байгаа тэр сэдвтэй асуудалтай ч юм уу холбогдсон юмыг л ингээд тэрний их emotional-ыг хүрэх юм бол энэ айгу зөв шүү гэд бусдтай санал болгодог тийм. Тэнгүүт бид нар ингээд Каны одоо энэ олон улсын зан сурталчилгааны агентлагуудын наадмын шилдэг бүтээлүүд дээр жил болго аналитик хийгээд байна л. Тэнгүүт тэдний нэг топ бүтээлүүд бараг ингээд 10 бүтээл аруулаад шахуу нийгмийн тодорхой асуудалтай холбогдсон тийм. Одоо тэр залуучуудын хувьд одоо жишээлбэл сайбер буллинг ч юм уу тий одоо илүү их аюу асуудал болоод байгаа бол захин дарамт гэсэн үг шүү дээ. Захин дарамтын эсрэг одоо манай одоо компани ийм нэгдэж байна ч гэдэг юм уу тий. Тэгвэл эдний компани аюу зөв юм санаачлалаа гэдэл нөгөө хэрэглэгчтэн ч гэсэн тэр компанийнхаа ямиг шеэрлдэг юм уу тий. Нэг иймэрхүү ийм
юмнууд явагдаад байгаа. Тэгээд тэр нь ерөөсөө онцлог нь нэгдүгээр нийгмийн асуудалтай зар сурталчилгаа тэр брэнд тэр нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд ямар үр оройлтой байгаагаа харуулж чадах хэрэгтэй. Хоёрдугаар тэрийг одоо emotional харуулах хэрэгтэй. Одоо айгүй гоё тийм emotional тэр одоо тэр захин дарамтанд орсон хүнийг асуудлыг илэрхийлнэ чи өөрөө бас айдас байх уу юу байх уу хүний эмоц чи айгүй олон шүү дээ тий. Тэгээ чи хэрвээ одоо сошиал дээр ийм хянамга байхгүй бол ийм асуудалд орж болно гэдгийг л харуулна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр emotional дамжуулаад ингээд хүн гэдэг чинь өөрөө ийм emotional байдаг юм байна. Тэгэхээр emotional байх хэрэгтэй гэдэг одоо манай сүүлийн үеийн маркетингийн тренд гарч ирж байгаа байхгүй. Тэгээд тэрийг хэр emotional байгаагаа бид нар ингээд бас хэмжих хэрэгтэй болчихдог. Тэгэхээр нөгөө нэг одоо neural маркетинг гэдэг байгаа шүү дээ тий. Хэмжилтийн төхөөрөмжүүд байгаа шүү дээ. Одоо ийм тархины пульсийг авчдаг, хүүхэн хараагийн бариад авдаг. Тэнгүүтээ одоо ингээд тодорхой бүлэгт үзүүлэнгүүт энэ дээр ингээд happy гэдэг emotion айгүй өндөр явсан байна гэдэг. Тэнгүүтээ манай нийтлэг ер нь уламжлалт сурчлагынуудын хэмжилтийг харахаар 80% та neutral гэж гараад байгаа юм. Ямар нэгэн тийм emotional холбоос үүсгэж чадахгүй байна гэдэг. Харахад бол ингээл цэн цан цун цун гэж сүрхийл реклам харагдаад байгаа байхгүй юу. Тэгсэн мөртлөө emotional холбоос үүсэхгүй. Тэгэхээр тхийн тулд тэгвэл одоо emotional болохын тулд яах вэ гэдэг дахиад тэр арай өөр өнцгөөс ингээд хийх хэрэгтэй болчих. Арай өөр өнцгөөс хийх асуудал гэдэг нь зүгээр нэг тийм гоё юм хүний одоо стилийг хөдөлгөж чадхаа болцсон юм байна л да. Нэг юм асар их мэдээлэл авдаг болсон учраас тэнгүүт тэр таргет бүлэг гэдэг тэр залуучуудад юм уу эсвэл настай хүмүүсүүд юм уу тэрэнд байгаа сэтгэлийн хамгийн хэмзэлүүлж байгаа асуудал нь илүү гүнзгий сууж орж ирэх хэрэгтэй юм л да. Тэгээ гүнзгий сууж орж ирэхин тулд бидний одоо тэр сегментчлэлийн судалгаанаас гадна сегментийн судалгаа илүү гүнзгий хэрэгтэй болчихдог. Тодорхой сегментийн одоо яг орлогын одоо амьдралын хэв маяг одоо гэр бүл салалт ч гэдэм одоо юу гэдгийг ингээд юу нь илүү их байгаа даа тий. Тулгамжийн асуудал. Тэнгүүтээ тэр асуудал руу бид нар ингээд одоо тэрийг шийдвэрлэхийн тулд манай компани одоо үндсэн чадамж юу чадхаар байна гэ. Тэгэхээр бол жишээлбэл Mobicom компани гэхэд одоо 108 утсыг маш гоё одоо проект шүү дээ тий. Одоо хүүхд янз бүрийн ингээд асуудал үүсгэхлээр шууд 108 руу хандаад туцчихдаг. Яг бүгд уцдахгүй л байгаа юм л да. Тэгтэл уцтай. Тэгэхээр энэ Mobicom компани бол жишээлбэл энүүгээрээ ингээд нийгмийн хариуцлага хийж байгаа гэдэг нь л энэ компанийг сонгох илүү шалтгаан болж хуурж байгаа юм байгаа л баггүй. Яг тэгэхээр хоёр компани functional одоо тэр хүнд өгж байгаа юм ижилхэн байх юм бол тэр хоёр компани нийгэмдээ илүү их сайн сайхныг бүтээж байгааг сонгоно гэд одоо манай нэг бас Mobicomтэй хамтарч хийсэн судалгаа л да 95% нь тэгж үзээд байгаа байхгүй. Тэгээ нөгөө одоо брэнд гэдэг чинь нөгөө зөвхөн одоо нөгөө брэнд байха болоод нөгөө хүн болж хөгжих ёстой гэдэг тийм евро концепц руу ороод байна л да. Брэнд бол өөрийн гэсэн зан арин шинтэй авах ёстой, өөрийн гэсэн нөгөө хүн одоо ямар арин шинтэй байдгүй те хүн болгон өөрөө нэг онцлог байдаг шүү дээ. Тэрэн шиг одоо юм behaviorтэй байх ёстой гэдэг хүн шиг байх болцсон гэдэг юмраар ороод байгаа юм л да. Тэгэхээр тэрэн дээр нөгөө Mobicom бас нөгөө нийгмийн баримжаатай бас бид нар маркетингийг хийх оролдож байгаа. Тэгэл одоо 108 утас хүүхдийн төсөлмжийн утас 108 утас гэхэд чинь 4 жилийн хугацаанд 800 мянган дуудлага хүлээж авсан байна. Тэгэхээр өмнө ажиллаж исэн утас болохоор жилийн хугацаанд 1200 дуудлага авч исэн гэж байгаа. За тэгээд жишээ нь одоо юу гэдэг нь watch төсөлгээд бид нөгөө сумдын сургуулиудад ариун цэврийн байгууламж барьдаг. Тэгээд 5 жилийн хугацаанд анх эхэлж байхдаа бид нар 6 сургууль дээр хийжсэн. Тэгэхээр энэ одоо хизээ үрдэнд хүрэх болдоо гэд бид нар харж байхад одоо 5 жилийн дараа бид нар 300 хэдэн 320 сургуулийн 4/1-т нь ингээ буюу 80 сургууль одоо ном сумын сургууль дээр бид нар энийг хийцэн байгаад байна. Тэгэхээр энэ маань эргээд нөгөө хэрэглэгчтэй нь бас нөгөө брендинг нөгөө нэг зан төлөвийг нь суурьшуулж өгч байгаа хад нөлөөлж байгаа болоо гэж бодож байгаа юм л та. Тухайн нөгөө хэлээр нь ярих гэдэг аюул чухал болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр хэл гэдэг нь юу вэ гэхээр яг хэрэгцээ юу байгаад байгаа нь тий. Тэрийг нь арай ойлгох нь. Манай хувьд бол яг нөгөө эмэгтэй бизнес эрхлэгчдэд илүү давуу талтай гэдэг тий. Эко гэдэг талаасаа бол яг нөгөө байгаль орчин тухайн тий яг нийгэм чиглэсэн үйл ажиллагаар ер нь бол нэлээд олон газрууд нэлээд олон аргаар үзчихлээ л да. Гэтэ нөгөө хүн чинзаа захирлын хэл дээр яг нөгөө хүн болох ёстой тий брэнд хүн тал руугаа гэж байгаа ч гэсэн тэр хүн маш олон хэлээр ярьж чадах чадвар бас шаардаад байгаа байхгүй тий. Яг тэр нөгөө generation-д нь тохирсон хэлээр ярихгүй бол бид дээрээсээ нэг л хэлээр яриад ах юм бол тэр бас
бас л бантан болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол ингээл төвөг үсэл л байна. Ер нь янз бүрээр л явах хэрэгтэй. Одоо чинь ийм сегментэд зориулагдсан ийм брендийг бид нэр бүтээх хэрэгтэй. Энэ сегментээр зориулсан ийм брендийг бүтээх хэрэгтэй гэл ингээд хүн болгонд сегмент болгон дээр тохирсон брэнд бүтээгээд явах бас хэцүү. Тэгээд нөгөө нэг малгай брэндтэй байх хэрэгтэй гэдэг юм ингээл олон асуудлууд ингээд ургаж гарч ирж байгаа. Одоо ингээд нөгөө emotional байх тухай гэдэг аягүй ярьчихаар одоо компаниуд ингээд маш их emotional реклам хийж эхлэдэг байгаа байхгүй юу. Тэр нь бол нөгөө нэг ямар ч нөгөө гүнзгий тэр сегментийн инсайт дээр суйрлаагүй зүгээр л одоо ээж минь хань минь гэдэл ингээд ч нөгөө одоо тэр бол тийм амар emotional байна л да байна. Гэхдээ тэр чинь нөгөө үндсэн брендийнхаа тэр corporate тэр компани үйл ажиллагаатай бас жоохон холбогдох ёстой. Тэ ингээд нэг тийм тэгээд инсайт гэж нэрлэдэг л дээ. Одоо тэр сегментийн илүү гүнзгий асуудлыг нь гаргаж ирмээр байгаа байхгүй. Тэрнээс биш ингээд нийтлэг асуудлаар бол хүмүүс за яхаа дээ гэд тухайн үедээ ингээд өнгөрч байгаа. Гэтэл чи жишээлбэл хүүхдийн хүчирхийллийн асуудлаар гингүүд хүмүүс бүр тэрний нэг хэсэг байхыг хүсээд тэр тэмцлийн нэг хэсэг баймаар санагдаад тэ энэ чинь нийгмийн асуудал гэдэг чинь дотроо их өөр байгаа байхгүй. Тэгэхээр тухайн тэр сегментэд байгаа нийгмийн асуудал гэдгийг ойлгож тэрийн эмоционал харуулах асуудал яригдаад байгаа юм. Бүтээч байдал зарцуулж байгаа мөнгө маань эргээд нөгөө үр дүнг авчирдаг. Тэгээд зардал хэмнэдэгч гэдэг юм уу илүү үр өгөөчтэй байдаг. 105 сарын Forbes-ийн дугаар дээр харж байлаа. Эх 19 оны маркетингийн үндсэн 5 тренд хаашаа байх вэ гэж уншижтэл яг эхний 3-т саяны тэр нийгмийн шинжтэй тэр контентуудыг бүтээх гэдэг асуудлыг тодорхой тусгаад өгсөн байсан л да. Яг эндээс аваад үзэх юм бол одоо хэрэглэгчдийг тэр өдөөх тэр гол хэрэгсэл нь өөрөө бас яг таны саяны хэлдэг зүйлс байна гэж харагдаж байна л да. Энэ дээр одоо юу гэдэг нь дахиад нэг тодорхой илүү зөвлөмж өгвөл бас их зүгээр болоо энэ удаад их олон компаниуд харж байгаа байх л та. Та саяас их тодорхой хэллээ шүү дээ. Яг эмоц суурилсан байдлаар хандна гэхээр зүгээр нэг тодорхой үргэлж тулгарч идэг асуудал гэхээсээ илүү яг тэр хүнийг өдөөх үз тэр зүйлсийн ямар байдлаар тодорхойлох вэ? Энэ дээр ямар гаргалгаанууд эсвэл хэлбэр арга замууд шийдлүүд таны зүгээр харагдаж байна. Энэ дээр бас жишээ ирүүл зүгээр гэж магадгүй л илүү ойлгомжтой байх. Одоо энтгийн тэр одоо ийм би санахта тайтих байсан санагдж л да. Walk шүү дээ тий. Тэгээ walk-ыг бол одоо илүү цагаан болгоно л гэж сурчилдаг байсан бол тэр цаг үе өнгөрсөн юм л да. Нөгөө бүгдээрээ цагаан болгож чадж байгаа учраас одоо арай өөр юм хийх хэрэгтэй болж шүү. Тэгсэнгүүд энтгийн зах зээл дээр Tide компани бараага айгүй маш амжилттай байршуулахын тулд эмэгтэйчүүдийн судалж үзсэн юм байна л да. Тэнгүүд эмэгтэйчүүдийн тэгш бус бодол одоо хит одоо балансгүй болцсон хит ялгууртай тэгээд одоо тэр судалгааг нь харахаар эмэгтэй хүн бол ажиллаа хийн мөнгөө олно тэгээ хүүхдээ асарна тэгэхэд бол ингээд энэ бол угаасаа байх хэвээр тэгээд яг ингээд орой адилхан ажилласаа тарж ирсэн мөртлөө нөхөр нь зурагтаа үзээд сууж явах хэвээр тий ингээд ингээд ийм ойлголттой юм байл та тий тэнгүүд нөгөө айгүй олон талаас онлайнаар мэдээлэл аваад ирэхлээр нөгөө энтгийн эмэгтэйчүүд чинь ингээд жоохон бухимдаж эхэлж байна л да тий бид нар чинь дарлуулаад байгаа юм шүү гэдэг тий тэнгүүд тэр Tide компани ямар сурчлага хийсэн бэ гэхээр тэд нар чинь одоо угаалгын нутаг ингээд walk ийм машин байж байгаа юм чинь эрэгтэй ч угааж болно гэдэг кампайн хийсэн байгаа байхгүй угаалгын машин чинь эрэгтэй ч угааж болно шүү дээ гэдэг тэнгүүд тэрийг маш emotional ингээд гоё хийцэн чинь одоо тэр ингээд бүр дэлхийд даяар Меланда Гейтс Мэйц одоо тий одоо Билл Гейтс ихнэр тий бүр ингээд том инфлюенсерүүд хүртэл шеэрлээд тий тэгээ 27 хил дээр орчуулагдаад ингээд 4.5 тэрбум төрсөн баг. Нэг одоо кампайн. Тэгээд тэгэхээр чи ингээд зөв яг нийгэмдэр ингээд баг шатхад бэлэн байгаа зөв асуудалтай нь холбож ингэж одоо хийх нь илүү амжилттай байдсан байна гэдэг. Тэгээ яг ингээд тэгэхээр ингээд эргээл нөгөө процесс руу тэгвэл одоо манай энэ хэрэглэгчийн толгомцсон асуудал нь юу юм бэ гэдгийг бид нар болохоор бүтээгдэхүүний хэрэглээний хүрээнд судлаад байна шүү дээ. Миний энэ бүтээгдэхүүнийг хэрэгжилжсэн чинь энэ ингээд цагаан биш байсан уу байсан уу гэдгийг судлаад байгаагаас хойш тэрийг угаах тэр амьдрал гэр бүлийн асуудал гэдэг юм уу том зургаар ингэж одоо хэрэглэгчийн судалгаа хийх хэрэгтэй болчих жоохгүй хүн гэдэг талаас нь ойлгохын тулд тэгэхээр бидний нөгөө контент чинь ч гэсэн зүгээр л цагаан болгодог гэдэг рекламаас илүү баялаг болчих жоохгүй. Тэ одоо бүр гендрийн тэгш асуудлыг хүртэл тавьсан. Тэнгүүд нөгөө нэг тим өөрийнх нь эрхийн төлөө тэмцэж байгаа брендийг бол одоо эмэгтэй хүн болгон л шеэрлэх юм байл видеог нь.
нөгөө тухайн сонгосон одоо чинь А сегментийг сонголоо. Энэ сегментийн ийм одоо онцлог байдал нь ийм юм байна гэд ингээд тодорхойлоод нэг хүн гаргаад ирж шүү дээ. Тэгвэл тэр хүнийхээ одоо дотор ороод өөрийнх нь тэр хүний өмнө өөрийгөө тавьж үзээд энэ ямар юутай байх хэрэгтэй юм гэдэг тэр эмошныг нь мэдрэх чухал юм болоо гэж бодод. Тэгээд яг тэрнтэй холбоотой манайх бол санхүүгийн байгууллага. Тэгээд бидний хувьд мэдээж нөгөө гадагшаа улс сурталчилгаа хийдэг л дээ. Тэгэхээр санхүүгийн хэрэглэгчээ бэлтгэхийн тулд бид нар нөгөө хөгжлийн алтны сангантайгаа холбогдоод нөгөө аплатон, тэмүүлэл гэсэн хөтөлбөрүүдийг хийдэг. Тэгээд аплатон хөтөлбөрөөр яадаг гэхээр монголч эцэг эхчүүдийг бас хүүхдээр нь дамжуул санхүүгийн боловсрал олгох тий. Одоо тэр хөтөлбөр бол явсаар байгаад ерөнхий боловсролын сургуульд орсон тий. Тэр бол бас нэлээд том тий. Тэрнтэй холбоотойгоор хүүхдүүдэд санхүүгийг хариуцуулаад ирэхээр эцэг эхээ сургаж эхэлж байна те. Үнэхээр энэ сарын баланс хэд байсан те. Та бид хэд яг юу руугаа чиглээд байгаа. Би ирээдүйд хэн болох юм те. Би хаанс сурахын тулд те магадгүй би тэтгэлэг аваад сурсан дээр юм уу. Эсвэл би ингээ хуримтлал үүсгэж байгаа гэдэг юм уу гэдэг дээр нь яг нөгөө яг л бас те хэрэгтэй байгаа харилцагчаад ирээдүйгийнхаа харилцагчийг бэлтгэхийн тулд бас яг нэг иймэрхүү нийгмийн хариуцлагын хүрээнд харилцагчаа танихтай суураа бэлдэх ирээдүйд бид нар мэдээж яг эндээ биш шүү дээ те. Ирээдүйд бас хүмүүс яах ёстой те банк гэдэг юм байх л ёстой. Санхүүгийн харилцаа байх л ёстой. Тийм учраас бас яг энэ чиглэлээр бас л янз бүрийн юмнууд хийгээл оролдол явуулчихлаа л да гэдэг. Монголын маркетингийн холбооны хувьд бол ингээд жил болгон тэр Каны шилдэг бүтээлүүдийг бас Монголын маркетингийн салбарынхантай танилцуулдаг юм уламжлалтай болсон. Бид нэр өөрсдөө яг шууд одоо төлөөлөгч нь хийж байгаа. Энэ мэн бас хүмүүст олон улсад юм ингэж өөрчлөж байгаа гэдгийг шууд харах, жишээ харах боломжийг ингээд олгочихж байгаа даваа талтай. Тэнгүүд ингээд 2 жил ингээд бид нэр танилцуулаад ирэхлээр одоо биднэрт юу хэрэгтэй юм гэхээр энэ гоё юм яаж хийгддэг юм болоо. Тэ? Яаж юм креатив юм бүтээгддэг юм болоо гэдэг процессыг одоо ойлгох дараагийн шат руу орох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэр нь ингээд зүгээр ингээд шууд сууж байгаад л ч юм уу айгүй ингээд ийм костюм хүмүүс сууж байгаад тийм креатив сэтгэлгээ чинь хүнд ингэж төрдгүүл юм байна л да. Тэр чинь нөгөө ингээд ухаддаг төгтдөг ийм тэгэхээр бидний хувьд эргээгээд энийг ийм креатив маш бүтээлч тэгээд энэ хэрэглэгчээ нийгмийн ойлгосон энэ маркетингийн үйл ажиллагааны системийг эргээд өөрчлөх асуудал маш чухал болчихж байгаа. За энэ дээр бол хугацаа орно. Бид нар бас ингээд маркетрууд ингээд мэргэжлийн байгууллагуудын хамтын одоо хүч оролцоо аягүй чухал. Тэгээд ингээд ажмаар бид нар ингээд шилжилтүүдийг бас ингээд зөв хийх шаардлагатай болж байгаа юм л да. Бүтээлч байдал өөрөө маркетруудын бас хамгийн эхний нэгдэнд байх ёстой зүйл зан чанарын нэг тооцогддог шүү дээ. Одоо юу гэдэг их олон салбарт үйл ажиллагаа явуулдаг олон янзын төрлийн хэрэглэгчтэй компани хувьд гээд аваад үзэх юм бол яг энэ бүтээлч байдал маркетруудаас ямар байдлаар гарах ёстой. Магадгүй яг тэр хэрэглэгч шиг нь тэр маркетер байх шаардлага бол энэ дээр үүсэж байгаа байх л та. Бүтээлч байдал яалтчгүй айгүй чухал болчиход байна. Тэгэхээр бүтээлч байдал зарцуулж байгаа мөнгө маань эргээд нөгөө үр дүнг авчирдаг. Тэгээд зардал хэмнэдэгч гэдэг юм уу илүү үр өгөөчтэй байдаг. Тэгэхээр аль болох бид нар одоо бүтээлч байдлаар хэрэглэгчтэй яаж татах вэ яах вэ гэж нөгөө одоо маркетингийнхэн трендүүдийг харж байгаа л те бидний ямар хэрэглэгчд юу өгөх гээд байгаа юм гэдгээрээ өөрийнхөө нөгөө нэг сувгуудаа ямар бүтээлч байдлаар сонгох вэ? Эргээд нөгөө контентоо бас яаж бүтээлч байдлаараа хийх үү гэдэг маань маш чухал болчиход байгаа. Эргээд бас хөтөлбөр бидэнд бага хугацаа үлдсэн байна. 10-аас 5 үнэлгээтэй бид явж байгаа. Яг салбарын онцлог бол байгаад байна. Гэтэл нөгөө 10 гэдэг тоо маань цаашлаад их хурдтай нэмэгдээд байна л да. Бид нар 5 дээр байгаад ах уу эсвэл 9 рүү ойртох уу 8 руу ойртох уу гэдэг дээр тулгамдж байгаа бэрхшээлүүдээ зүгээр одоо ингээ эрэмблээд харах юм бол юуг шийдэх зайлшгүй шаардлагатай гэж зүгээр та бүхэн дотроо бодож байна. Энэ дээр та бүхэн өөрсдийнхөө бас бодлыг хуваалцаач гэж үзэж байна. За миний хувьд бол илүү судалгаан дээр суурилсан хэрэглэгчээ таньж мэдэх энэ асуудал ихлээр нийт төрөнд яах шаардлагатай байх гэж бодож байна. Энэ дээр ямар бэрхшээл байгаад байна вэхээр нөгөө консалтант хийх газрууд маань их цөөхөн байдаг, болцоо тэр төр байдгүй нөгөө дата байдгүй. Жижиг компаниудын хувьд бол зүгээр том олон хэрэглэгчтэй компанийн хувьд бол дата бол байж байгаа. Тэгэхээр тэрэн дээр яаж л судалгаа хийх боломжтой байна. Тэр түүл нь байж байгаа юм бол болцоотой гэсэн. Тэгэхээр нөгөө талдаа тэр чиглэлийн консалтинг үйлчилгээ үзүүлдэг одоо байгууллага байгаад тэгээ жижиг дунд бизнесүүдэд ингээд зөвлөгөө өгөө танай кастомерын ямар хэрэглэгч юм бэ? Тэрийг чинь ингээд судлаад ингээд юу гаргаад өгөх юм гэдэг юм бол илүү одоо боломжийг үүсгэх байх гэж би бодож байна.
Тэгээ судалгаа мэдээж маш чухал. Гэхдээ бас л нөгөө анх ярилцлага ихтэй л хэлжсэн нөгөө бүтэцтэй яг хин шийдвэр гаргаад байгаа те шийдвэр гаргалтын төвшөнд нөгөө бас өөрчлөлт хэрэгтэй болчихж байгаа байхгүй юу? Хичнээн амар гоё дата байгаад айгүй креатив ажиллаад те креатив ажиллахын тулд бас нөгөө харилцагчийн те хин юу хэлээд бидний хувьд бол тэр хүүхдүүдийн нөгөө нэг ингээд бичиж байгаа тухайн тэр нөгөө өгж байгаа мессеж энэ төр бас айгүй сонирн байдаг л да яг тэр хөгжлийн алтан сангаар дамжаад ирж байгаа бас нөгөө call center энэ төр гэдэг бол тэгэхээр тэн дээр гараад ирсэн нөгөө креатив санаа яг нөгөө суур таны юм чинь ийм л байна шүү гэдгийг ойлгох тэр шийдвэр гаргалтын төвшин тэр нөгөө бүтэц айгүй тийм чухал болчиход байгаа байхгүй яг нөгөө мишн вишн хаашаа вэ гэдэг шиг тэг яг тэрэндээ хүрэхийн тулд надад яг юу хэрэгтэй вэ те би аль дээрээ тоглолт хийх вэ гэдэг дээр яг шийдвэр гаргалтын төвшөнд бол маш чухал. Компани засаглал бас хэрэгтэй. Тэгэхээр нөгөө зөв засаглалтай байх юм бол нөгөө вижнээ сайн хийчин те вижнээ хийсэн бол стратеги зөв тодорхойлсон тийм ээ. Стратеги зөв тодорхойлсон бол яг тэрнийхээ дагуу үйл ажиллагаа хийгээд ингээд явчихна. Тэгэхээр энэ засаглал маань зөв байх юм бол эргээд нөгөө хийх ажил маань илүү амар болно. Алсын хараа гэдэг нэг юм болчиход шүү. Одоо аюух ярьдаг. Одоо яг манай Монголд нэлээд их яригдчихэж байгаа шүү те. Маркетингийн одоо ингээд холбоо бид нар ингээд ажилуулад байж байгаа юм биднэрт бас энэ асуудлаа шийдвэрлэх нэг платформ болж өгч л байна л да. Ягаад тэгэхээр би одоо энэ асуудлын хамгийн гол зүйлийг бол мэдлэг л гэж хэлэх гээд байна л да. Ягаад гэвэл бид нар өөрсдөө асар их сайн мэдлэгч хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Энэ аналитикл чадварууд, энэ креатив процессын талаар бид нар өөрсдөө ихлээр мэдлэгчээд тэр нь илүү үр дүнтэй гэдгийг одоо удирдлагатай багтаа итгүүлээд тэгээд хийж үзүүлээд тий. Тэгэхээр нөгөө урдны уламжлалт системээс илүү өргөжтэй байгааг харуулж ингэж одоо ченжийг хийх төвшний одоо өөрчлөлтийг хийх төвшний хүч биднэрт мэдлэг л өгөх болчиход байгаа байхгүй. Тий. Тэгэхээр бидний хувьд бол илүү энэ одоо олон улсын энэ тий одоо энэ агент одоо тэр энэ одоо кан ч гэдэм үү одоо мэдлэг хаана байна тий. Тэндээс ингээд суралцах тэгээд тэрийг эргээгээд ингээд өөрчлөлтийг одоо хийж чаддаг тийм хүчтэй тийм маркетрууд байх хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Цаг гаргасан та бүхэнд маш их баярлалаа. Удахгүй бас илүү сайхан мэдээлэлтэй эргээд уулзах байх. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.